Yeah. За, энэ бол миний сан. Миний сангаас юм авчлаа. Цээжний юм чи юу вэ? За, дараагаас үзье. Би ч бараг яаж би 100 гаруйдаа бараг тэтгэхгүй л болохгүй юм шиг. Ингээд энийг гараараа дуугаад За, энэ бол манай нэг чимдээ. Манай одоо байрны урд үүдэх барилгууд гэх юм уу? Тэр урд байгаа барилгууд. Би ер нь тэрийг мэдээтэй хэрэггүй байх даа. Бүр аль аймагт амьдардаг л. Би бол Улаанбаатарт сурдаг. Гэхдээ яг миний яг уугуул нутаг бол Өөсгөр за болсон. Яг уугуул нутаг бол Өмнөговь аймаг. Аялал жуулчлал Өмнөговь. За, бүүн таны дэш гарна. I like this in I like this Өмнөговь. За, би мэдэхээ хэлье дээ. Өмнөговь аймгийн хүн 70 залуу сум юм. Миний нутаг үнэхээр гоё доо. За, ингээд гэр лүүгээ харж байна даа. Ингээ хачин царайтай юм гараа явж байгаа даа. Йоо, яа ямар хагасны хар өнгөтэй хүмүүс гарч ирээгүй. Тэгсэн бол хүүг байсан юм биш. Э, чи наа сүүдэр дээр гадаа явж байсны хооронд сүүдэр дээр. Яа. Цаана. Лайк толгой сайчч юу?.